Йоо, hi vlog. За, өнөөдөр бол амралтын өдөр. Ингээд Шведэд юу болж байгаа вэ гэхлээр төгсөлтийн баяр болж байгаа. Ерөнхийдөө сургуулиуд төгсөлтийн баяр, одоо манайхаар бол хонхны баяр юм даа. Тиймэрхүү баяр болж байгаа. Тэгсэн чинь энэ нөгөө бааранд оочирлож байгаа оочрыг та нар хар даа. Тэнд ингээд булан заяа, байшингийн булан. Тэгэнгүүтээ ингээд бүр тийш явцсан. Oh my god. Аймар шуугантай. Ингээ хүүхдүүд өнөөдөр бол унтахгүй л юм шиг байна. Oh my god. Ийм их хүүхдүүд өсвөр насныхан гэх юм уу? Одоо эдгээр чинь нөгөө гимназ гэдэг чинь дөнгөж нэг 18 9-тэй хүүхдүүд гэсэн үг шүү дээ. Ингээ бааранд орох гээд оочирлож байна. Манайх яг ийм хотын төвд байхгүй юу? Ерөнхийдөө бол баарны дээр. Тэгээ 5 дахь хагас сайнд бол унтдаггүй байгаа. Цогтой шоудчихдаг. <laughs> Тэгээд ийм аймар байна. Сая бичлэг хийсэн чинь, бичлэгийг янзалсан чинь нөгөө оройны бичлэгэн дээр энд нөгөө шоу болж ирсэн шүү дээ. Шоу бааранд оочирлож ирсэн. <laughs> Тэгсэн чинь аймар том ялаа цонхон дээр би энийг ерөөсөө анзаараагүй байхгүй юу. Тэгсэн бичлэгэн дээр харагдаад бүр цочоод гүйж ирж харж байна. Тэгсэн чинь энэ цонхны одоо нөгөө цаана давхарга дотор нь ийм ялаа ороод өгцөн байдгийм бэ. Хоцоо миний байна. Үхсэн байдгийм бэ. Ийм байлаа. Хоцоо миний Ялаа байна. За, хувцас өмс. Чи тэгээд өдөр болгон эмх солино ч шиг. Энэ ёстой. Hi vlog. За, энэ түүхэн үйл явдлыг бичихгүй бол алдсан болно. Энэ түүхэн цувин бичихгүй бол алдсан болно. Ой, энэ охин ирж байгаа юм. Hi. Санаа. Аймар буруу авч штэ тий. Чи ямар эрт тарсан? 12.15. Аха. Аймар гоё түүхэн цувин гэдэг шиг яг миний стилийн, миний дуртай цувин байна. Би чи яг ийм өөхтэй махтай заяа. Тэгээ ногоотой, тостой цувин дуртай. Чинийх жоохон лагалцсан цувин дуртай те чи? Үгүй юу? Үгүй. Үгүй. Чи төмөстэй цувин дуртай те? Тий. Энэ бүр яг л төмс хийхээр нялцаа чинь ингээд төмс хийгээгүй гинэ. Чамайг бодоод. Надад зориулаад. Оо, түүхэн цувингийн амталгааг харуулъя. Амталгааг. Биш, ойр тэрэг үстэй. Бараг бодолч анх удаа шүү дээ. Ажил үгүй анх удаа ч гэж. Ойр тэрэг болохоор анх удаа хийсэн юм шиг мэдрэмж өгч байгаа байхгүй юу яана. Тэрээс хийтгэл дээ. Аа. Тэгээд жоохон фейлдээд байсан чиний цовин. Аа? Би чи идэхгүй би өөрөө өөртөө гацсан. А, чи миний ундаа хийсэн юм. Аа, гацтай. Тэгээд энтортой ус. Шведэд ийм нөгөө амттай уснуудаа бүр төрөл бүрээр нь нэмээд гаргах юм аа. Ийм амт байдаггүй байсан чинь ийм нөгөө энтортой ус гарсан байна. Би л гоё ингээ бичлэгэн дээр тас гэл онгойлгох гэж байсан байхгүй. Тэгсэн чи чи онгойлгох биш тайл биш. Cheers. За, амтлахаа. Яг л миний цовин байна. <laughs> Өөхтэй. Мм. Мм. Ойлгож байна. Ойрд идэг юм байна. Чи угаасаа ойр цов идэг шүү. Харин цовин ерөөсөө идэг. Ойр. Би чи нөгөө сандал жоохон зун болж ин даа. Гурил мөрлөө хасъя гэж та. Мм. Жоохон гурвнаас жоохон таталцаад байсан. Мм. Гэхдээ бүр аймар гоё. Тэгээд ёстой гоё юм аа. Яа. Баярлалаа. Харт минь. Мм. Тасны юм. Бүр төгс. Би нөгөө сандаж гурванаас таталцсангүй юм шүү дээ. Ануу байсан болохоор. Ануу бөгсөнд юу гурил идэж байгаа. Ануу чинь бараг гурил иддэг шүү дээ. Тэгээ нөгөө ануугийн хийсэн өглөөний цай, өдрийн хоол ер нь аюу гоё тийм амттай, эрүүл аюу гоё иддэг байхгүй. Тэгээ тэрэнд нь аюу гоё сурцсан байлээ. Тэгээ одоо би өөрөө хийхээс жоохон залхуураад тэгээ хааяа сушигээ идчихэл. Тэгээ сүхээ өөртөө ингээл янз бүрийн хоол хийгээд иддэг байхгүй. Мм.. Ямар хурдан идчих өөрийнхөөгөө долооцсон уу? Долооч хайртай юм. Ямар хурдан идчихсэн юм. Ой. Ма энэгээр бороотой нэг гоё бас зун болохгүй наа. Хэдүүлээ амрахад одоо удахгүй нэ амралт боллоо. Зуны амралт. Тэгээд манайх ресторанаа хэд хоног хааж байгаа. Тэгээд <clears throat> хүүхдүүдээ аваад жоохон явна. Хүүхдүүдээ аваад Стокгольм орно, наадам үзнэ. Тэгээ нэг жоохон энэ тэнд очиод би болохоор нөгөө машинтаа ингээд жоохон Европоор ядаж ерөнхийдөө бол 10 хоног амарч байгаа байхгүй. Ядаж Чех орчих л доо. Ойрд Чех ороогүй гэдгсэн чинь Сүхээ болохоор үгүй ээ ядарч чинь Сүхэгийн хамгийн гоё амралт, хамгийн гоё тийм нөгөө chill нь болохоор ямарваа нэгэн голын эрэг, далайн эрэг одоо хаа нэг газар дулаахан тэнд очиод ингээд хэвтэх. Тэгээ наранд чи бие шарж болохгүй шүү дээ. Тэгээ ямар ч гэсэн зүгээр утсаа бариад хэвтэх хаан ч хамаагүй. <laughs> Тэгээ машинтаа ингээд ийш тийшээ явна гэхлээр яах юм гэдэг байгаа байхгүй. Машин хэн барих? Би барина шүү дээ. Би бас жолооч та. Чи надтай явахаар машин барь тийм үү? Хамгийн сүүлд Герман руу явахад яалаа? 100 явсан уу? Мэдэхгүй. Өстө 30 минут яв 30 минут яваад чадахгүй байна гэдэг. Тэгээ 2 хоног би нойргүй машин бариад ирсэн. Тэгээд бид хэд миний санал болохоор хүүхдүүдтэйгээ бөөндөө ямар нэгэн гадаад орн руу явъя гэж бодсон. Тэгсэн чинь их болохоор үгүй ээ. Нэх гоё амармаар байна тэгээд ах юм. Тэгээ зөвхөн амар байна, амармаар байна гэнгүүтээ гэртээ сайхан хэвтчихэж магадгүй гэж бодоод бушуухан ийшээ тийшээ book хийч booking хийчлээ. Ийшээ тийшээ нөгөө кемпингуудыг booking хийгээд амарсан баталгаажуулсан. Тэгэхгүй бол зөвхөн ёо гэрээс гарахаас болохоор байна. Айгүй л бол утсаа тэврээд компьютерээ тоглоод гэртээ үлдэж магадгүй те чи. Эвгүй штэ бас. Ёо. Гэр амтай. Гэрээс гардаггүй. Хар багын тийм. Сүхэгийн найз нар сонсоод татаж унах бах та. Хар багын гэр амтай. Гэр ээж аав эдгээр хараад одоо гайхчих. Энд ч үлээдэг болчих. Би эсвэл зүг гэр рүү хальт орчих. За. Энэ гоё юм гоё дээ. Бай. Түр бай. Мукбанг болоод байгаа юм шиг миний видео. Эсмэтэй. Hi vlog. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Гэтэ. Чамд одоо хэдэн шид унасан байна? 1 2 3 4 шид. Доод талын хоёр нь ургаж байна. Оо за баси да баси баси 6 өнгөрч 7 болж байна. Миний хөө анхлаа чи Маркус босоогүй байна. Маркусыг босъё доо гэдэг үг тэр. Энд. Ой. Өглөөний мэнд Монголаа. Өглөөний мэнд анхлаа. Анхлаа Эсмэнийг бас босъё доо гэрээ заяа. Энэ хоёр сэрээгүй байна. Босохгүй байна. Яа энэ мөнхөлээ анхлаа хоёрт шахуулаад мөнхөлээ шөнө гүйж ирэх юм. Аа орон дээрээ анхуулаа мөнхөлээ аваа бид таарахгүй багтахгүй амар шахаа. Яа тэгээ шахуулаад хэн энэ хоёрыг тусад нь унтуулах гээд яг энд нөгөө нэг байшин шиг нөгөө орыг нь угсарсан байхгүй юу? Тэгсэн чинь энэ хоёр за нэг өдөр л унтсан байх. Ерөөсөө унтахгүй. Тэгсэн чинь аавыг нь тэр ор руу шилжүүлээ. Аав тэнд унтчихсан. <laughs> Энэ хоёр ерөөсөө надтай унтаад ерөөсөө тусдаа гарахгүй. Тэгээ ануу Ой, ануу явангууд аав нь тэр өрөөнд, ануугийн өрөөнд Мөнхүүлийг авч унтаад тэгээ Мөнхүүлээ аавтайгаа унтаж байхад шөнө гүйж ирээд ах юм аа. Шөнө яг хэдийн үед ирээд байгаа юм болоо. Тажигнад л гүйгээд орж ирээд ах юм. Ингээ хажууд унтаж байна.. Сургуульд орлоо хүүе. Сургуульд орлоо. Анхулаа. Юу бодож байна? М? Тус мустаа унтахгүй мó? Ойлгохгүй. Тусдаа унтахгүй мó мөнгөлээ анхулаа? М? Сургуульд орлоо штэ. Та хоёр ийм том болчоод. Басита. Өглөөний мэнд. Йоо, ингээ булаацсан штэ. Өглөөний мэнд. Йоо. Ачи. Ээж нь яг ингээ дээшээ хараад бүтэхгүй бол энэ хоёр ингээ булаацалдаж байж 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 хоёулаа тэвэр. Булаацалдаж муудалцахгүй. Хоёулаа тэврүүл тэвэрл. Эсвэл хэмжтэй тэвэр. Хоёулаа тэвэрч. За яа. Мөнх бас тэврэх үү? Окей. No. Тэврэх үү минийхөө? Mommy. Ой, Мөнх чи daddy-тай унтсан биз дээ? No. А? No. Яагаад хүрээд ирсэн чи? А? Чи daddy-тай унтчаад яагаад хүрээд ирсэн юм бэ? Хөөе. No. Daddy-тай унтсан биз дээ чи? No. No. Анк. Анк папа min. Аа, за басита. Басита баси баси баси. уу. No, no, no. No, no. Go, go, go. Энэ юу ямар учиртай юм бэ? Баахан шкаф дотор ингээд бүрэнхийсэн хувцснууд гэсэн чинь анхуулаа ингээд өмс юуг юутай өмсөх үдэ ингээд хийц. Өмөө подволк оймс цамц бүгд гарч ирж байна. Ингээ хийцэн чинь амар байна уу? Гоё байна уу? А? За хувцас өмс минийхөө. Өдөр өдрөөр нэг юм бөөрөнхий бөөрөнхийсэн хувцаснууд. За хувцас өмсөрөө за. Аа, хувцас өмс олоорой. Бра бра. Үсээ ингээд хайчилсан байх юм. Өнөөдөр харлаа. Битгий чи өөрийнхөө үсийг хайчлаад бай. За юм. М? За юм. Ойлгосон уу? Битгий үсээ хайчлаарай за. Яриач. Прота. Финэлэ. Ха? Гоё юм уу? Энэ нөгөө нэг урд нь хайчилсан үс нь овоо ингэж ургаж байгаа байхгүй юу? Энэ хүрчиж ийм болгоцсон байсан. Тэгсэн чинь голынх нь үснээс аваад хайчилсан байх юм. За цаашаа ээж нүрээ будлаа. Йоо. Нүрээ будаад ажилдаа явъя да. Адар ээжтэй. Ээжтэй адар. Аваад ир. Ээж нь юу ханаа юм лаа? За манай гэрийн сонин сайхан гэвэл нэг иймэрхүү байна. Тэгээд зуны амралтыг тохиолдуулаад хүүхдүүдтэйгээ бас бяцхан аялалд гарах гэж байна. Тэгээд хаагур хаагуур юу хийж явах нь та нар маань влогтойгоо хамт байгаад үзээрэй. Тэгээд бас комментоор ямар төрлийн бичлэг үзмээр байгаагаа бас үлдээгээрэй за. Тэгээд влогтойгоо хамт байсан бүгдээрэнд нь баярлалаа. Баяртай.